За, намайг маш олон жил дагаж байгаа фрилансерууддаа энэ аз жаргалтай маш гоё өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэн гэртээ дуртай идэж явах юм аваад баяр тэмдэглээрэй. Би та бүхэнд тэгэх маш чухал шалтгааныг өгье. Яагаад вэ гэхээр энэ бичлэгийг үзэж байгаа та бүхэн крипто ертөнцөөс хэдэн жилийн өмнө надтай яаж цуг ашиг олж исэн, яг тэрүүгээрээ ашиг олох боломжтой болж байна гэсэн үг. Эргээд. За, та нар яг одоо биткойны ашиг харж байна. 78,278 Америк доллар. Биткойны үнэ нь дээшээ дэлбэссэн. Ердөөсөө хэдхэн өдрийн өмнө биткойны үнэ хашин 64,550 байсан бол өнөөдрийн хувьд 78,286 Америк доллар ашигтай болцсон байна. За, маш олон шалтгаан байгаа. Яагаад биткойны үнэ ингэж гэнэт өсөх болсон дээр маш олон шалтгаан байгаа. Хамгийн чухал шалтгааныг нь дурдъя. Америкийн Нэгдсэн Улсын бондын хүүн унасан. За, тэгэнгүүт яах нь нөгөө Америкийн Нэгдсэн Улсын бонд дээр өөрсдийнхөө мөнгийг тавьсан хүмүүс чинь ашиг олж чадахаа байгаад Америкийн Нэгдсэн Улсын бондоос хөрөнгөө крипто валютын зах зээл рүү шилжүүлж байгаа. За, ингээд биткойны үнэ 65 мянга 64 мянга хавьцаа энэ үйл явдал болоод их мөнгөтэй хүмүүс биткойныг худалдаж аваад ирэнгүүт биткойны үнэ ханш нэг жоохон өсөж байгаа. Миний бодлоор энэ хүртэл өссөн байх. За, тэгэнгүүт яах нь биткойн цаашаагаа улам өсөх юм байна гэсэн дохио болоод крипто зах зээл дээр байгаа бүхий л хүмүүс биткойныг дагаж худалдаж аваад илүү олон хүмүүс худалдаж авах тусам бүр олон хүмүүс худалдаж аваад ингээд chain reaction үүсээд гарсан үр дүнгийг та нар яг одоо харж байна. За, биткойныг дагаад бусад койнууд ч гэсэн дашраараа өсөж байна. Та нар миний крипто арилжааны ботыг харах юм бол одоо жинхэнэ утгаараа ашиг олж байна. Өнөөдрийн хувьд TAO, AVAX, OP, KNC, Inch, Ondo гэдэг энэ койнуудыг худалдаж авсан байна. За, тэгэхээр эдгээр койнууд дээр тус бүр дээр нь 2.4 Америк долларын ашигыг олсон байна. За, TAO дээр бол 1.2 Америк долларын ашиг олсон байна. Инж дээр 1.3 Америк долларын ашиг олсон байна. Бусад бүх койнууд дээр 2.4 Америк долларын ашиг олсон байна. Тэгэхээр эндээс яг юу харагдаж байгаа вэ гэхээр биткойныг дагаад ихэнх бүгд биш л дээ, 100% бүгд биш. Ихэнх крипто койнууд биткойныг дагаад өсөж байгаа байхгүй. За, тэгээд крипто зах зээл ингээд дашраараа сэргээд ирэнгүүт нөгөө airdrop-ууд чинь эргээд гараад ирнэ. Та нар жаргалтай үеэ санаж байна уу? Бүр аймар жаргаж исэн тэр мөчийг санаж байна уу? A earn гээд гайхалтай airdrop байсныг A earn-тэй яг адилхан маш гайхалтай airdrop гараад ирсэн байгаа шүү. Би яг юу яриад байгаа вэ гэхээр A earn-тэй яг адилхан өөр нэг airdrop руу би элсэж ороод одоогийн байдлаар 2 сар орчим болж байна. 2 сарын хугацаанд A earn дээр яг л 5 минутын дотор MetaMask-ийн аккаунтан дээр мөнгө хүлээж авдаг байсантай яг адилхан өдөр болгон мөнгөө амжилттай татсан. Миний бодлоор ерөнхийдөө бол энэ airdrop нэг жил орчим үйл ажиллагаа явуулах болов уу гэж таамаглаж байна. Ердөөсөө бүхий л юм яг A-earn-тэй адилхан. Тэгэхээр эндээс яг юу харагдаж байгаа вэ гэхээр крипто зах зээл ингээд сэргээд эхэллээ. За, тэгэнгүүт airdrop-ууд нь нөгөө борооны дараах мөнхтэй адилхан гараад ирж байгаа байхгүй. Янз бүрийн airdrop-ууд, янз бүрийн мөнгө олдог NFT тоглоомнууд. Тэгэхээр яг одоо крипто зах зээл рүү орох хэрэгтэй. Хэрвээ ашиг олъё гэж бодож байгаа бол. За, тэгээд та бүхэн яг одоо миний крипто арилжааны ботыг өөрсдийнхөө крипто арилжаанд ашиглаж мөнгө олж болж байна. А өөрөөр бас энэ миний орсон airdrop руу элсэж ороод мөнгө олж болж байна. А өөрөөр янз бүрийн шинээр гарч байгаа. Крипто тоглоомнуудыг тоглоод бас мөнгө олж болж байна. Аймар олон сонголтууд гараад ирж байгаа. Яг л борооны дараах мөнхтэй адилхан. За, би та нарт яг одоо яаж энэ airdrop руу элсэж орох юм? А яаж миний крипто арилжааны ботыг өөрсдийнхөө арилжаанд ашиглах юм? Тэрийг чинь маш ойлгомжтой заагаад өгье. Анхаарлаа хандуулаарай. За, яг энэ үзэж байгаа бичлэгний чинь доор миний крипто арилжааны ботыг ашиглах заавар бичлэгийг эндээс үзээрэй гээд өмнө нь хийсэн бүрэн хэмжээний заавар бичлэгнийхаа линкийг оруулсан байна. За, та бүхэн энэ линкэн дээр нь дарах юм бол миний хамгийн бага крипто арилжааны ботыг яаж өөрсдийнхөө хэрэгцээнд ашиглах юм? Тэр тухай хийсэн заавар бичлэг ингээд гараад ирж байна. За, тэгээ та бүхэн ердөөсөө энэ бичлэгний 2 минут 3 секунд руу гүйлгээд үзэхэд л болоо. Харагдаж байна. 2 минут 3 секунднаас нь эхлээд ерөнхийдөө бол яаж миний крипто арилжааны ботыг өөрсдийнхөө арилжаанд ашиглах юм, яаж миний Telegram-ын аппликейшны VIP гишүүн болох юм, тэр тухай маш ойлгомжтой заасан байгаа. Ерөнхийдөө бол та бүхэн миний Telegram миний аппликейшны VIP гишүүн болно. Тэгснийхээ дараагаар senior developer миний хийж бүтээсэн крипто арилжааны ботнууд, интернетээр мөнгө олох сургалтууд бүгдэнг нь нэг сарын туршид чөлөөтэй үзэх боломжтой болно. За, энэ тухай бүх юмыг нь маш ойлгомжтой заасан байгаа. За, хэрвээ та нар намайг дагаж энэ A-Earn-тай адилхан airdrop руу элсэж орохыг хүсэх юм бол энэ бичлэгний чинь доор Telegram Community channel-ийнхаа линкийг оруулсан байгаа. За, энэ линкэн дээр дарангуут та бүхэн миний Telegram Community channel руу орчихно. За, тэгэнгүүтээ та нар дээшээ гүйлгээрэй. Энэ миний бичсэн юмнуудыг ингээд дээшээ гүйлгээд энэ постыг уншаарай. За, энэ чинь би бичлэг оруулсан байгаа. Энэ AIR-тай адилхан airdrop дээр яаж оролцдгийг, яаж энэнээс мөнгө олох боломжтой байдгийг те. Тэр тухай бүх юмнуудыг оруулсан байгаа. Өөрөө бас мөнгө татаж үзүүлсэн байгаа. Ердөөсөө энэ нэг 2 минут, 1 минут хэдэн секундын урттай бичлэгийг үзээд л бүх юм ойлгоод авчихна. Яг одоо надад мэдрэгдэж байгаа зүйл бол аз жаргал. Намайг хамгийн их аз жаргалтай болгож байгаа нэг зүйл бол миний одоо олон жил бүр аймар зовж, бүр аймар уурлаж, бүр аймар уйлж хийсэн крипто арилжааны бот яг одоо жинхэнэ утгаараа мөнгө олж байна. Энэ ботыг хийх бол амархан байгаагүй. Энэ бол бүр аймар ядаргаатай, бүр байж болох хамгийн ядаргаатай зүйл. Тэгээ гоё шүү guys. Яг одоо жинхэнэ утгаараа ингээд мөнгө олоод эхэлж байна. Би дээр хэдэн өдрийн өмнө та нарт арилжааныхаа стратегийг шинэчилсэн гэж ярьж байсан. Тэрнээс хойш ерөнхийдөө бол арилжааныхаа стратегийг би нэг ч удаа нэмж шинэчлээгүй. Одоо яг л тэр арилжааныхаа стратегиэр явж байгаа. Тэрнээс гадна нэлээд хэдэн өдрийн туршид энэ ботны нэг шимийг нь би өөрчлөөгүй. Энэ ботонд ерөнхийдөө бол гар хүргээгүй. Миний оролцоогүйгээр ингээд 24 цагийн туршид миний өмнөөс крипто арилжаа хийгээд над мөнгө олж өгч байна гэдэг бол гайхалтай. Энээс өөр, энээс илүү үр өгөөжтэй юм гэж юу байх бодоод үз. Хиймэл оюун ухаан миний өмнөөс 24 цагийн туршид крипто арилжаа хийгээд над мөнгө олоод өгч байна. Миний хувьд хиймэл оюун ухааны олж өгч байгаа мөнгийг нь Binance-аар дамжуулаад амьдралынхаа хэрэгцээнд зарцуулна, өөр юу ч хийхгүй. Намайг компьютер тоглож явах үед, намайг хоолоо идэж явах үед, намайг бааж явах үед энэ автоматчлагдсан систем миний өмнөөс над мөнгө олж өгнө. Энэ чинь passive income байхгүй. Энээс сайхан юм гэж юу байх юм бэ? Бодоод үз. Гэхдээ энэ зүйлийг хийх бол маш хэцүү байсан. За, тэгээд та бүхэндээ энэ гоё баяртай өдрийн аз жаргалаа хуваалцлаа. Удахгүй миний энэ Telegram mini application дээр янз бүрийн интернетээр мөнгө олох сургалтууд бас тавигдана. Янз бүрийн интернетээр мөнгө олох гоё гоё сургалтууд тавигдана. Одоо ерөнхийдөө бол та нарт бас нэг гоё юм харуулхад Facebook дээр бас хөөрхөн хандалт аваад байгаа. Миний хувьд одоо хэдхэн өдрийн өмнө энэ Facebook page. 9000 дагагчтай байсан бол өнөөдөр 12,000 дагагчтай болчихсон байна. Хамгийн сүүлд миний Facebook дээр оруулсан пост 500 мянган view авсан байна. Ерөнхийдөө бол Facebook-ийн алгоритмыг нэлээд гайгүй ойлгодог болоод байгаа. Яг ямар пост бичих юм бол Facebook миний постыг олон хүнд хүргэх юм те. Facebook-ийн алгоритмыг ямар зүйл байдаг те. Тэр тухай ерөнхийдөө бол нэлээд ойлголттой болоод авчихсан байгаа. За, ингээд удахгүй миний Facebook page monetized болчихдог юм бол Facebook page дээр байгаа энэ олон 500 мянга, 1 сая үзэлтүүдээс чинь над руу мөнгө орж ирнэ. Энэ нь бас давхар баяртай мэдээ. Дараагийн бичлэгээр уулзъя. Peace.